Сайн байцгаана уу? Залаас зургийн дугуулын багш хүслэн байна. Өнөөдөр 6-аас 12 насны хүүхдүүдийн 3 дугаар хичээл эхэллээ. Өнөөдрийн хичээлээр бид бүгд өөрсдийн зурагт дуртай хөрөн зургийн хичээл орох болно. Хар зургийн анхан шатны хичээл. За, өнөөдрийн хичээл ашигладаг материал маань болохоор энэ ямар ч хамаагүй нэг юм цаас, А4-ийн цаас байж болно, бичгийн цаас байж болно. Тэгээд А5-ын зургийн цаас. Тэгээд мөн харандаа балруул тайл хэрэгтэй. За, өнөөдрийн хамгийн ихний хичээл маань болохоор харандааны дасгал байх болно. Ерөнхийдөө хүн харж байгаа зүйлээ адилхан дүрслэхийн тулд гар маань маш уян хөдөлдөг байх хэрэгтэй. Яг чиний толгойд яас байж байгаагаар тэрэн шиг хөдөлдөг байх хэрэгтэй. За, та шулуун зурх гээд оролцоо. Гэтэ нэг талаар шүү. За, одоо иймэрхүү дасгалуудыг маш олон удаа давтаж хийснээрээ бидний гар толгойн одоо харааны уялдаа маань сайжирч одоо бид нэр хүснээрээ дүрсэж чаддаг болно гэсэн үг. За, одоо эхний дасгал маань болохоор харандаагаа зөөлөн дарж агаад чанга. Бидний өнөөдрийн сонгож авсан харандаа маань болохоор 2B гэсэн одоо зөөлөнтэй харандаа байгаа. Энэ маань харандааныхаа энэ ишин дээрээ байдаг байгаа шүү. B гэдэг нь болохоор зөөлний тэтгэлээ. Одоо B нь 3B, 4B гэдээ өсөх тусмаа илүү зөөлөн буюу илүү тод гарна гэсэн үг. Харин энэ нь аашлуугаа төгөх юм бол тэр нь илүү хатуу болдог байгаа. Тэгээд уран зурагт ер нь хамгийн тохиромжтой харандаа бол 2B, 4B аа шүү хүүхдүүдээ. За, одоо харандааны дасгалаа үргэлжлүүлцгээе. За, энэ хугарсан те. За, гайгүй. Ямар ч тач үргэлжлүүлээ зурах боломжтой. За, зөөлөн дарж агаад чанга болгоод Аа, ерөнхийдөө одоо ингээд дасгалуудаа хийгээд энэ маань болохоор ерөөсөө хэрэггүй цаас байгаа хэрэгтэй. Ямар нэгэн буруу хэвлэлсэн ч юм уу арталт нээж болно. Энэ бол зүгээр дасгал. За, одоо дараагийн дасгал маань чанга дарж эхэлж байгаад зөөллөн. За, эргүүл эргүүл. Чанга дарж агаад зөөллөн. Одоо ингэснээрээ дараа дараагийн бид нар хар зургийн хичээлдэр маань маш чухал гарын дасгал байгаа. Аа, сайн байна. Аль болох жигт ингээ бүдгэрүүлээд явна. За, дараагийн дасгал маань болохоор за чанга дараад дээшээ уйд зураад бүдэг болоод чанга болоод бүдэг боллоо. Бид нэр иймэрхүү дасгалууд байнга хийснээрээ хар зураг зурхад маань их төхөм. Ерөнхийдөө энэ заавал гой цаас байх албагүй. Заавал тийм. Энэ маань одоо ингээд чанга дараад зөөлөн, чанга дараад зөөлөн шүү. Чиний ачиг харагдаа тийм. За, багшаагаа дөрөөд хийцгээе хүүхдүүдээ. За, эднэрийг одоо өшөө сонирхолтой болгоё гэх юм бол за энэгээр ингээд нэг бүрийн дүрс зурчих л да. За, чи доор нэг бүрийн дүрс зурчих. За, тэнгүүтээ чанга байлаа. Одоо энэ хэсэгт нь болохоор дандаа зөөлөн дүрс үүсгэн гэж бодно шүү. За. За, чанга дарлаа. За, чанга дараад зөөлөн боллоо. Эргээд чанга боллоо. Тод, зөөлөн, тод. Тод, тод. За, гişгэлэн маань одоо энэ хэсэг нь ингээд за өшөөд уртлын чанга дараарай. 2B харандаа маань чанга гарах үедээ ч их чанга гарна. Харин бүдэг гарах үедээ ч их бүдэг гардаг болохоор ерөөсөө цэвэр бидний гарын даралт мэдж байгаа шүү. За, энүүгээр багш нэг сонирхолтой дүрс үүсгэж үзүүлье. Ингээд дөрөөгөө зуртаа. За, энэ бол нүдний маань дэд зөх. Тэгээд одоо сормоос зурцгаая. Чанга дараа бүдэг, чанга дараа бүдэг. Гэдэг шиг. За, сайн байна. За, одоо нүднийхээ доторх бүрэн хийгэн зурж үзье. Энэ талаас гэрэл байгаа гэж бодоод энд нь гэрэл өгч. За одоо бодохдоо тодоос Хүүхдүүдээ аль болох зураасаа ухрахгүй байх хэрэгтэй. Татсан бол ингээл орхиол. Тэгэхгүй ингэж сараачих тусам маань хар зураг маань замбраагүй харагдаад мэргэжлийн бас харагддаг шүү. Тийм болохоор татаад ингээд яв. За. Яг энэ гэрлээ орхиод гэрэл ууцаарай. За, нүдийн дотор талын хар байгаа шүү дээ. Энийг болохоор эсэргээр нь ингээд хараад татчих. За, одоо энэ хэсэгний цагаан үлдчихэд байгааз энийг маань ингээд зөөлөн зөөлөн ингээд баг зэрэг дотоос бүтгэл татчих. Өшөө том зурах хэрэгтэй байна тий. За. Одоо ингээ баг зэрэг зөөлөн зөөлөн дараад сүүдэр үүсгэж өгнө. Аа одоо болохоор зураасаа бас ингээд жоохон шижилт өгч буддаг дасгал хийж үзье. За татлаа. Нэг чиглэлд ингээд татаалагаарай. За одоо энийг баг зэрэг шилжилттэйгээр доош нь татаад үзье. Одоо бид нэр энэ болохоор хар зургийн будалтын техник багхгүй юу? Бид нэр ингээд эхлээд ингэж будчаад дараа нь ингэж будах юм бол ямар нэгэн хувцсны даавны материал биш бол ийм будалт маань бол димээ байдаг зурганд. Тийм болохоор одоо ямар нэгэн за бит бодлаа гэж бодоход за энэ дөрвөлжин байлаа гэж бодоход ингэж будж агаад тэгээ шижилтээ ингэхгүй нэ штэ. Баг зэрэг энэ өнцгөөс нь ойролцоогоор голт нэг иймэрхүү төс үүсэж байгааз нэг иймэрхүү. Аа яг зөв. За зураасаа бас жоохон аль болох урт татаарай. Ерөнхийдөө чанга татаад ингээд урт татаж сурах хэрэгтэй. Ааха чанга татаад ингээд. За өшөө галаацтай татъя. Харандаага жоохон хойноос барьчих. За. За ингээд үзтээ. За өшөө энийгээ чөлөөтэй. Энийг энэ хэсгээр хөдөлгөөрэй. Харанд гараа. Жоохон ааха ингэж агаад. За дээрээс нь. За хайл харандаага салаад үзье та. Чиний үзүүр нь жоохон мохчих. За ингээд гарынхаа нэг барь. Тий. Одоо яг энэ хэсгээрээ. Ааха яг энийгээ сулж агаад. За би тэг ингээд саний дасгалаа ингээд ер нь сурцгаасан те. Энийгээ гэртээ ингээд завтай үедээ, уйдсан үедээ хийгээд бас сонирхолтой байдлаар өөрийгөө уйдахгүй байлгаж хар зургийн чадвараа дэвшлүүлээрэй. За өнөөдрийн үндсэн хичээл маань эхэллээ. Энэ нь болохоор хүний хөрөг анатомиг хялбаршуулсан байдлаар дүрслэх байгаа. За та хоёртой заахын тулд багш нь эхлээд өөрийгөө зурж үзүүлье. Бидэрт тойл хэрэгтэй байгаа гэсэн те. Толиндоо өөртөө туслахыг зурж болно. Гэхдээ ингэ мэдээж хажууд ч юм ингээд юу хүн байх юм бол туслах хин нэгэн байх юм бол тэр хүнийгээ ч гэсэн зурх юм бол илүү сонирхолтой байх болно шүү. За. За эхлээд бид одоо цаасандаа өөрийнхөө царайг дүрслэхдээ за толгойн дээд хэсэг хаана байх вэ? Доод хэсэг хаана байх вэ? Зөөлөн тэмдэглэнэ. Ерөнхийдөө зургийг ингэж бүхэлд нь гаргаж дуслаа их бүдэг тэмдэглэдэг байгаа шүү. За. За миний толгой энэ хэсэгт байна гэж бодоод миний толгой маань За өндөг хэлбэртэй гэж төсөөлөх хэрэгтэй. За энэ за ингээ бүдэг гаргачлаа тийм ээ. За хүзүүгээ бас яаж мартах вэ? За ингээд энэ маань мөр маань яг. За одоо эндээс хүний нүур нь нэг их сонирхолтой бүтэц байдаг. Энэ нь болохоор ингээд толгой байлаа гэж бодоход ингээд тэнцүү 3 хуваан штэ. Тэгэхэд эхний зураас дээр нь хүний хөмсөг ирдэг байгаа. Хоёр дахь зураас дээр нь болохоор хамрын доотлол ирдэг. Одоо энэ хэсэг гэсэн үг штэ. Одоо хамрын доотлынхаа хэсгийг голоор нэг хуваангууд хүний ам байрладаг баг. Хүний нэг сонирхолтой антон байдаг. За тэрийг ашиглан өөрийнхөө зураг дээр хуваалт хий. За ингээд ерөнхийдөө хөмсөг ам гараад ирлээ тийм ээ. За яг өөрийнхөө нүрийг ихт зурж байгаа учраас ингээд голоор нь Тэнхлэг татчихгүй тулд тэгшгэмийг баримталж байгаа нь энэ байхгүй юу? За одоо тэгвэл дахиад нүрээ 5 хуваавал за одоо ингээд багш нь үзүүлье. Босоо ингээд 5 хэсэг хуваана штэ. Тэнгүүд за ингээд хүний энэ хамрын хэсэг нь гараад ирлээ. За нүд маань болохоор ойролцоогоор хамарнаас дээшээгээ энэ тавьцаа гэж төсөөлөөд гэд ерөнхий дүрсээ гаргачихъя. Бид нар ингээд одоо гэртээ зурхаар, дураараа зурхаар бас тийг алдаа гаргадаг болохоор нүдээ зурж дуусчаа дараа нь хамраа зурдаг. Хамраа зурж дуусчаад ингээд доошоо уруулаад зурдаг. Тэгээд яг харангуут нүд нь ингээд харангуут нүд нь амар адилхан. Тэгсэн ирнэ ингээд бүгэлт нь харангуут өөр болчдөг штэ. Энэ маань болохоор ерөөс харьцаа алдсны явахгүй юу? Тийм болохоор хэдүүлээ харьцаагаа ихэднээ маш 100 авсныхаа дараагаар одоо нөө нүдийг хөмсгөө хамраа амаа адилхан болгох юм бол зураг маань илүү дөхөн болж өгнө. За ерөнхийдөө энэ маань ер нь л хүний ерөнхий бүтэц ахгүй юу? Тэгснээс бол хүн болгоо яг энэ цэрэгтэй гэсэн үг биш. Тэгээд ерөнхий энэ чиг баримжаагаа хадгалаад тэгээд өөрийнхөө одоо энэ хамраас уруул хүртэлх зай нь хол байна уу, ойр байна уу? Тэрийг нэмэлтээр дүрслээд явна. За ингээд ерөнхий төрх маань гараад ирлээ тийм ээ. За одоо энэнийхээ дараагаар хоёр хацраа ингээд яг энэ гол тэнхлэгээ харж байгаа л тэгшгэнтэйгээр ингэж тартаад. За миний хацрын хэлбэр бол нэг иймэрхүү. За эрүүнийхээ хэлбэрийг дотгоё. За энд маань бас нэг бүрэнхий эрүү маань байна гэж тооцоорой. За одоо үсээ дүрслэнэ. Одоо үсээ өмсгөн гэсэн үг шүү дээ. Өөрийнхөө энэ зурсан толгоон дээрээ гадна талд нь биш. Ерөнхийдөө ингээд тушин зураарай. Гадагшаага мэдээж үргэлжил таараа л да. Гэхдээ ингээд нөгөө нэг толгойн духнаасаа ингээд дээшээгээ хуухан дээр байрлаж байгаа учраас. За энэ өөрийнхөө одоо нөгөө нэг саяны зураасны таталт маань гарч ирж байгаа зү тэ. Ерөнхий дүрсээ гаргах гад. За одоо хоёр талд маань чих маань байна шүү дээ. Яг чигээрээ их царж байгаа тохиолдолд за хөмсгөний энүүгээр хамрын доод шугамар энд байрладаг баг. Хүний бас их сонирхолтой бүтэц агаад бид нэр ингээд ерөөсөө мэдэхгүй та хүүхдүүдээ та нар өөрсдөө толинд хараад хэмжээд үзээрэй. За чихээ ингээд байрлуулчих. За ингээд харсан чинь миний хүзүү маань жоохон өргөцчөж мэдээж эрэгтэй эмэгтэй физиологийн онцлог хүзүү нь өргөн бүдүүн бас янз янз байна. За одоо нөгөө нэг анханасаа зураасаа ингээд нөгөө тод гаргаад явцсан бол энэ маань ингээд нэлээд болох бүдүүлэг харагдана шүү дээ. Тэгэхгүйгээр ингээд яг энэ зураасынхаа таталтыг ашиглаж явснараа дараа нь биднэрт цаасан дээрээ ингээд олон дахин балруулахгүйгээр хийх боломж олгож байгаа шүү. За одоо нүдээ одоо жоохон адилхан болох юмудаа хийнэ. За нүд маань ингээд за нүд маань ингээд за ерөнхийдөө ингээд дахиад жоохон холоос харж агаад шалгаад байх хэрэгтэй. Нүд маань ийшилсэн байна уу, ийшилсэн байна уу те? Дээр доор болчих. Би өөр анханасаа цаасаа зөв тавьж яг тэгшин тавьж зурсан байна уу анзаараад явах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд зургаа тулаал ойроос л хараад байх тусам зураг маань алдах магадлал өндөр болдог. За нүдний маань хар. За нүд маань бас ингэдэг шүү. Ингээд дээд зураг доод цохоо зурна штэ. Тэгэхэд нүдний маань хар маань одоо хаашаа харж байгаагаас шалтгаалan одоо хэлбэр нь янз янз байна гэсэн үг. Тэгснээс биш ингээд нүдээ зурлаа гэхэд дотор нь ингээд хар маань юм жижигхэн байна байхгүй шүү дээ. За энэ бол чигээрээ харж байгаа нүдний харц. За нүд маань дээшээ харж ивэл нөгөө бөөнийхөө маань талан дээшээ гарцсан байгаа шүү дээ. Энэ харагдахгүй хэсэгт. Доотлынхоо өнцөг доошоо харж гин тэ. За энэ тохиолдолд би яг чигээрээ харж байгаагаар дүрслээ. За энэ уруул хамар уруул хоёрын хоорондох Энэ нэг одоо хонхорхой байдаг штэ. Энийг болохоор хүүхдүүд айгүй их ингэж чангаар дүрслээд идэг. Энэ маань болохоор ерөөсөө л нэг юм зураас байгаадаа бол биш ингээд ийм хонхорхой байгаа шүү дээ. Энийг нь болохоор заавал ингэж чанга зураад авах шаардлагагүй. Ингээд ерөнхийдөө зөөлөн ийм дүрс үүсгэчихэд хэлбэр маань гараад ирнэ гэсэн үг. За өөрөөгөө зурж байгаа юм чинь жоохон инээлэг нэ, уруулыг нь жоохон баясгалантай болгоод зурч. Тэгээ зураг болгонд нөгөө нэг чанга бүдүүн чанга зөөлөн дарлага гарч байгаа ч тий. Тийм болохоор энийгээ сайн зурчих хэрэгтэй. За. За та бүхний анзаарснаа бид нар ингээд сормуус хөмсгнийхөө үсийг түл зурхгүй байгааз ерөнхийдөө л нөгөө нэг за энэ нүд маань ерөнхийдөө энд байна. Энд байна гэд ерөнхий дүрсээ гаргаж дуусныхаа дараагаар хамгийн төгсгөлд нь тиймэрхүү деталь одоо тийм хөөрхөн болгодог зүйлүүдээ зурснаар зураг маань дуустдаг шүү. Тэгэхгүй төрөлөө зурчингууд нүд маань ингээд хэрвээ нэгэд баруун дийшиг болцсон байдаг. Сормуус нь гоё болчоод идэг. Тэгээ арилгалтай нь биш айгу балайн болдог байхгүй юу? За нүдний маань энэ хонхорхойг зураад. За өнөөдрийн хичээл дээр бүгдээрээ хар зургаа дуустал нь бол зурж амжихгүй. Бид нарт ингээд цөөхөн хугацаа байгаа. Тийм болохоор ерөнхий дүрсөө үүсгээд тэгээд ганц хоёр гүйцэтгэл хийх юм зааж өгнө. За. За ерөнхий төрх маань гарлаа. Би өөрийгөө маш хөөрхөн болгоод зурчлаа. Хүлтэн киноны баатар шиг болчлоо. За. За ингээд ерөнхийдөө дүрсүүд маань зөв байна гэж бодож байвал балруулаараа маш зөөлхөн одоо энэ олон хуваалтайхаа шугамыг арилгах хэрэгтэй. Бидний гаргадаг бас нэг алдаа бол арилга нь гэхээр маш чанга дараад ингээд нэг талаас нь нөгөө тал хүртэл дуустал нь арилгадаг шүү дээ. Тэгэхгүйгээр ерөнхий гол шугамаа үлдээгээд үлдсэн энэ хэрэггүй зүйлүүдээ арилгах нь илүү чухал. За ингээд зөөлөн. Энэ маань биднэрт гүйцэтгэл хийхэд их хэрэг болно. За. За одоо гэрэл сүдрээ баг зэрэгээр тавина. За ингээд толь руу ингээд нүрээ харж агаад за айл аль хэсэгт нь сүүдэр байна. Тэрийгээ анзаараад. Гэтэ бас логикоор бодох хэрэгтэй. Одоо гэрэл маань хаанаас тусч байгаа вэ те? Дээрээс тусч байгаа бол одоо тэгэхээр энэ гэрлүүдээ за энэ хамрын гэрэл байна. Энэ тухны гэрэл байна. За хацар дээр маань энүүхэн гэрэл үүсэж байна те. Энийгээ баг зэрэг бараг харагдахгүй шахан тэмдэглэх хэрэгтэй. Ингэж тэмдэглэснээрээ бид нэр өөрсдөө мартдаггүй байгаа. Хаана гэрлээ үлдэх юм мартахгүй. За. Одоо ганц хоёр хамрын сүдрээ хий та. За одоо будалт хийхдээ гээд шууд ингэж будахгүй тий. Шууд ингэж будахгүй. Нөгөө нэг зөөлөн энэ зураасаараа хооронд нь жоохон ойрхоноор зурх байгаа шүү за. За асууган байвал асуугаарай. Багш нь хариулна шүү. За. За хамрын маань доор сүүдэр үсэж чинь тийм ээ. За тэрийг ингээ баг зэрэг. Тэгээд за уруул маань ерөнхийдөө ингээд ажиглангууд бас нэлээд бараан шүү дээ сүдрээсээ. Тийм болохоор тэрийг нь ингэж харлуулж өгөөд за уруулны доор сүүдэр байна. За баг зэрэг ингээд сүүдэр өгсөн байгаа шүү дээ. За гацрынхаа доотолд одоо ингээд хараа. Нөгөө дүрсч үүсэж байгаа зү тэ. Баг зэрэг ингээд уусалтайгаар уусгаж өгөөд за дараа дараагийнхаа хичээлүүд дээр бид нэр нүүрнийхээ бүтцийнхаа дагуу нөгөө хар зураг будахыг зааж өгнө. Өнөөдрийн хичээл дээр болохоор ерөнхий харьцааг нь зааж өгж байгаа болохоор энийг нь ингээд бид нэр зүүн совингийнхаа дагуу хийнэ. За эрүүнийхээ доотлол руу ингээд хүзүүлээгөө баг зэрэг уусгаад орхиё. За одоо энэ зургаа ерөнхийдөө дууссан юм шиг харагдуулахын тулд нөгөө нэг нарийн сормуус нарийн нандин сормуус хөмсөг үснийхаа ширхгийг хий. За. За нөгөө тод зураасаа хийгээд гэрэл тавьсан зүгээсээ бараан болгоод тэр нүд их бодиттой болж байгаад за бидний нүд маань өнгөт биш хар учраас энийгээ өшөө бараан болгоч. За одоо хөмсгөө ингээд шууд ингэж зурхгүй штэ. Одоо нөгөө нэг харандааныхаа гоё таталтыг сурсан учраас Үснийхэн ширхгийн дагуу. Тэгээ мэдээж зурж явах хугацаанд өөрийгөө толинд сайн харах хэрэгтэй. Миний хөмсгөний онцлог юу вэ? За ингэж хийгээд за харж агаад хамрынхаа нүхийг тодруулъя. Үсээ бас бүтэн будах шаардлагагүй. Ерөнхийдөө энэ хідэн гол чиглэлээ өгөөд тарьсан байхад ер нь зураг дууссан болоо харагдана да. За би үсээ ингээ агшин баг зэрэг авчаараа шүүсэн учраас ингээд зурчээ. Тэгээд ингээд шууд ингээд дуусгачихаар сонирхож байгаа. Энийг ингээд үргэлжлүүлээд цагаан руугаа бүдгээр уусгаад явах юм бол за үснийхээ энэ хуваалтынхаа уг хэсгээс нь бас тодор. За ерөнхий нэг хийлээ, цамсныхаа захыг хийлээ. Тэгээд доор нь гарын үсгийнхаа зурлаа. За ингээд багшийнх нь хөрөг бол дууслаа. Одоо та хоёрын нэг нэгээ харж зурах хэлж. Тэг үү? За. За одоо ингээ хүүхдүүдийнхээ зурсан зургийг харлаа. Ерөнхийдөө өстө хөөрхөн болжээ. За одоо багш нь нэг хийсэн анатомийнхаа хідэн одоо заасан юмныхаа алтаагийн засч өгөх үү. За ингээ харангуут нөгөө нэг 3 хуваагаад хамар нь доошоо ирдэг маань маш дээшээ болчих тийм ээ. Хамар нь бол яг боддоор бол энэ хавцаа ирэх хэрэгтэй байсан. Гэтэ багш нь ингээд хүүхдийнхаа зураг дээр нэг хөхгүй. За үсний маань хувьд бол одоо ингээ харахад яг бүрэн дууссан гэж хэлэхэд бол хэцүү харагдаж байгаа. Тийм болохоор одоо энэ зураас маань жоохон дутуу болсон байгаа. Ийм жоохон хучлах хэрэгтэй байсан. За. Энэ хөөрхөн үсийг нь зурчээ. За нүд маань нүдний маань энэ хүүхэн хараа ёстой гоё тунгалаг тод болсон байна. За. За ингээд нүдээ анилгаад зураглуугаа харахаар эрүүний маань энэ хэсэг бараг байхгүй юм шиг харагдаж байгаа. Энэ болохоор энэ тал нь олон сүдэртэй байгаад идэг. Энэ тал нь ингээ байхгүй юм шиг харагдаж байгаа юм чи энийг нь нөхөхийн тулд зураасыг чангалж өгөх хэрэгтэй. За хүүхдийн хацарлаа нь хараад энтэйгээ ерөнхийдөө төстэй ингээд чанга зураас зурчхад л зураг маань ер нь дуусах шиг болсон байна. За хэдүүлээ анхны хичээл гэж өстой хөөрхөн зуржээ. Та бүхэн гэртээ бас өөрийнхөө дүү, аав ээжийг зурж өгөөрэй. За, ямар хөөрхөн юм бэ? За, энд болохоор яг нөгөө нэг нүд хамар юуны маань харьцаа зөв болсон байна те. Уруул нь баг зэрэг доошилчиж. За, одоо тэнгуут нөгөө нэг үсний маань зураас. За, хишгэлэн рүү харж байгаа тул харъя л да. Үсний маань ховоолт нь эндээс эхэлж байна. За, за толгой маань дээшээ өндөг хэлбэртэй шүү дээ. Тэрийгээ жоохон мартсан байна. Дээшээгээ жоохон том байна гэсэн үг. За үсээ бооцсон байгаа нь болохоор ингээ аргашин засыг зураад за чих болсон байна. За өөр засах нь их алхтав. Үгүй гарын үсэг зурах. Тийм. За одоо гарын үсгээ зураад бас бас. Тэгээд бүгдээрээ зураг хадгалахдаа энийгээ ингэж өөр харандаан зурагтай ингэж үүдүүд бас нь харуулахгүйгээр хавцсан гэж хадгалаарай. Бидний маань бага насндаа зурсан бүтээлүүд маань хамгийн үн цэнтэй байх болно. За битцэн үү. Ард нь он сарагдчих. Урсгалтай өдөр шүү дээ. За, бүгдээрээ зураг харуулъя. Тараа. За тэгэхээр өнөөдрийн хичээлээс маш хэрэгтэй зүйлсийг ойлгож авсан байх гэж найдаж байна. Та бүхэн өөрсдийнхөө зурсан зургийг манай пэйж хуудас руу мөн видеоны доод хэсэгт коммент хэсэгт үлдээгээрэй. Тэгэхээр баяртай. Баяртай.